Монгол <mongol> Улсын Их Хурлаас энэ оны төсвийн тухай хуулд өөрчлөлт оруулсан баталсан. Үндэ төлбөгдөлоны нийслэлийн 2022 оны төсвийн өөрчлөлт оруулах тогтоолын төслийг өнөөдөр нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сүмэ озар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа Бат хуйсгаланд өргөн барьлаа. нийслэлийн төсвийн тогтоолын төслийг боловсруулахдаа нийслэлийн засаг даргын харьяа байгууллага агентлагуудаас санал авсан бөгөөд хотын бүтээн байгуулалтын тийн ажлыг эрчимжүүлэхэд төгөлснгийг засаг дарга хэлээд нийслээр иргэдэндлүүлэгчдийн хурлаар шуурхай хилцэн шийдвэрлэж өгхийг хүссэн юм а. Мөн нийслээр иргэдэндлүүлэгчдийн хурлын дараах бат үсгэлэн энэ үеэр өнгөрсөн 2 жилийн хугацаанд коронавирусын цар тахал Монгол улсын эдийн засаг тэр тундаа нийт хүн амын 50 гаруй хувинд оршин сууж байгаа Улаанбаатар хотын эдийн засагт сөргөөрд нөлөөлсөн. Гэхдээ утерж байгаа хүндрэлийг бэрхшээл гэж сухаас илүү иргэдийнхээ өмнө хүлээсэн үүрэг хариуцлагаа биелүүлэх учиртай. Өнөөдрөө улс даяра албан байгуул ажих уу нэгж айл өрх хов хүмбэр химнэж байна. Тэмээс төвч үз болох дардлуудаа хэмнэх нь чухал. Нийшли иргэдийн төлөөлөгчдийн хурлын богино хугацаанд холбогдох хойл дигийн дагуу хоёр удаагийн хилзүүлгийг хийх болно гэдгийг анцоллоо. Улмаар нийслэлийн өргэтэн төлөөлөгчдийн хурлын дараага бат үйлсгэлэн захирамж гаргахын ээлжит бус 4 дугаар хуралдааныг энэ сарын 17, 22-ны өдрүүдэд хуралдуулахар товлсон юм.